Сайн байцгаана уу? Бичлэг үзэх хүчийн мэндийг хүргэе та нартаа. За, өнөөдөр миний гарын массаж оруулж байна. За, сүүлийн сар гарan бараг 2 сар орчим энэ аргыг хэрэгжүүлж байгаа. Дийлэнхдээ өнжөөд чадвал өдөр бүр хийхийг хичээдэг орой. За, бид нар нүүрэндээ гоо сайхандаа янз бүрийн бүтээгдэхүүн тий, янз бүрийн арьс арчилгаа хийдэг хэрнээ өдрийн турш бидний ажлыг амжуулж өгдөг, бидний одоо үнэнч туслах гар маань ер нь бол орхигдоод байдаг. За, өглөөнөөс авахуулаад өглөөний цай бэлдэх, нүүр будах, өдрийн хоол, оройн хоол тий, гэр бүлийн маань хамаг ажлыг амжуулж өгдөг, жолоо барина. За, бичиг цаасны ажлыг маань хүртэл гаргүй бол бид нар яаж амжуулах билээ тий. За, тэгээ утсан дээр ажиллах, компьютер дээр ажиллах гээд маш их ажилладаг, амралтгүй, хэзээ ч гомдолдгүй шүү дээ. Тийм болохоор орой минаанд булууны ясны тос, амин тосны холимгоо түрхээд гарандаа цэс гуаш юм уу самаараа ингээд аль тааралдсанаар нь ингээ массажладаг аа. Гар маш сайхан амарч байдаг. Тэгээ ер нь бол өнгө алдаж үржих нь харьцангуй бага байдаг шүү. Манай ээж маш гоё гартай, гараа байнга ингэж ерөнхийдөө арчилдаг, сүүлний тос түрхээд гоё массажлж өгдөг. Та нар маань хэрэгжүүлээд үзээрэй..